Та бүхэнд нэгэн сайхан мэдээ дуулгая. Япон улсын их дээд сургуульд үнэ төлбөргүй суралцаж, хажуугаар нь таатай нөхцлөөр ажиллаж амьдрах боломжийг бид танд олгож байна. Та сургалтын төлбөр болон амьдрах байрны төлбөртөө санаа зоволтгүй. Техник технологийн салбарт дэлхийд тэргүүлэгч улс оронд мэргэжил эзэмшиж, мэлмийтэй нээгдэх алтан боломжийг бид санал болгож байна. Ерөнхий боловсролын сургуулиа төгсөөд яахаа шийдээгүй байгаа залуус суралцангаа өөрөө ажил хийж хуримтлал үүсгэн бие даах чадварт суралцна. Магадгүй та гэр бүлтэй бол гэр бүлийнхнээсээ хол байна гэдэг хэцүү. Тэгвэл та эхнэр хүүхэдтэйгээ гэр бүлээрээ ажиллаж амьдрах боломжтой. Таны ажлын цаг 7 хоногт 28 цаг буюу өдөрт ердөө 4-5 цаг. Хэлний бэрхшээлд санаа зовох хэрэггүй. Бид таныг очсон өдрөөс чинь ахуулаад бүтэн жилийн хугацаанд хөтөч болж бүх зүйлд тань тусалж зөвлөх болно. Нэмж хэлэхэд таны цалин ажлын гэрээгээр явж байгаа ажилчидтай адилхан байна гээд бод доо. Албан ёсны гэрээ хэлэлцээр хийгддэг учраас хууль бус ажил, дарамт шахалт, ажлын ачаалал гэх зэрэг асуудалд санаа зовох хэрэггүй. Бид олон жилийн туршлагатай хариуцлагатай хамт олон билээ. Өндөр хөгжилтэй орны соёлтой танилцаж, санхүүгийн дарамтнаас гарах алтан боломж шүү. Хэрэв та илүү ихийг асууж мэдэхийг хүсвэл манайхыг зориорой. Тайо Баши компани Васэда сургалтын төв манай хаяг Гранд Плазагийн 5 давхарт байрлаж байна. Дахин хэлье. Тайо Баши компани Васэда сургалтын төв. Welcome to Japan..